Улсын хурлын дарга Зандах уугийн инх болд 2014 оны 3 дугаар сарын 12-ноос 15-ны өдрүүдэд бүгд найрамдах Солонгос улсын үндэсний ассамблейн дарга Кан Чонхигийн урилгаар тус улсад албан ёсны айлчлал хийлээ. Энэхүү айлчлал нь хоёр улсын хооронд дипломат харилцаа тогтоосны 25 жилийн ойн өмнө болсноор онцлог байсан юм. Айлчлалын эхний өдөр улсын хурлын дарга инх болд бүгд найрамдах Солонгос улсын үндэсний ассамблейн дарга Кан Чонхитэй уулзалт хэллээ. Үндэсний ассамблейн дарга Кан Чонхи 2012 оны 10 дугаар сард Монгол улсад албан ёсны айлчлал хийж байсан юм. Хоёр орны парламентийн дарга нарын энэхүү уулзалт өмнөх уулзалтаар хэрэгжүүлсэн ажлаа дүгнэх, нөгөө талаар цаашид хийх ажлаа төлөвлөх чухал уулзалт болсон юм а. Уулзалтын эхэнд үндэсний ассамблейн дарга Кан Чонхи хэлэхдээ Монгол улсын хурлын дарга ноён Инкул таныг хүрэлцэн ирсэнд бид туйлын баяртай байна. Өнгөрсөн жил би Монгол улсад айлчлал хийхэд халуун дотноор хүлээн авч байсан талархлаа илэрхийлмээр байна. Хоёр улсын хамтын ажиллагаа иж бүрэн түншлэлийн хэмжээнд хүрсэн. Монгол улс болон бүгд найрамдах Солонгос улс нь олон улсын тавцанд ойр хамтран ажилддаг. Бүгд найрамдах Солонгос улс уул уурхайн баялаггүй боловч хүн ам ихтэй. Харин Монгол улс байгалийн эрдэс баялаг ихтэй. Хүн ам цөөнтэй. Бид цаашид хоёр орны онцлог болон хамтран ажиллах нөхцөл бололцоог судлан улам гүн гүнзгий хамтран ажиллана гэдэгт итгэдэг. Монгол улсын их хурлын дарга инх болдч бас бүгд найрамдах Солонгос улсын үндэсний ассамблейн даргатай дахин уулзаж удаа баяртай байгаагаа илэрхийлэх зэрэгцээ хоёр орны хамтын ажиллагаанд сэтгэл хангалуун явдгаа илэрхийлж байна. Манай парламентаас зохио байгуулсан 100 даац эмгтээчүүдийн парламентчүүдийн хурал харин бүтэх шатсан. Манай бүрдэлхүүнд өнөөдөр 11 эмгтээч нь 2 нь явж байна. Сарын бүрдэлхүүн нь 3 гэсэн. Улсын хурлын дарга хэлэхдээ бүгд найрамдах Солонгос улс бүс нутагдах Монгол улсын ойрын түнш орны хувьд Монгол улсын уул уурхай дэд бүтц зэрэг бүтээн байгуулалтын томоохон төсөл хөтөлбөрт хөрөнгө оруулалт технологи хүний нөөц менежментийн чиглэлээр харилцан ашигтай ажиллагааг хөгжүүлэхэд ач холбогдол өгч байгаад сэтгэл хангалуун байгаагаа илэрхийлсэн юм. Түүнчлэн Монгол улс бүс нутгийн олон талд яриа хилэлцээний үйл явц интеграцт нэгдэн орох АПЕК-ийн гишүүн Зүүн Азийн дээд хэмжээний уулзалтад оролцох хүсэл эрмэлзэлтэй байгаа тул бүгд найрамдах Солонгос улс энэ асуудлыг дэмжихийг уриалсан юм а. Бүгд найрамдах Солонгос улсад манай улсын хамгийн олон иргэн гэрээгээр болон хуваараа ажил хөдөлмөр эрхэлдэг. Иймээс иргэдийн эрх ашгийг хамгаалах болон монголчууд бүгд найрамдах Солонгос улсад зорчих визний нөхцөлийг хөнгөвчлөх, харилцан визгүй зорчих асуудлыг хөндөж ярилцсан юм а. Учир нь хоёр улсын хооронд ижил тэгш иж бүрэн түншлэлийн хүрээнд хамтран ажиллах гэрээ байгуулсан. Гэтэл Улаанбаатар хот дахь бүгд найрамдах Солонгос улсын элчин сайдын яамнаас виз гаргуулах манай иргэдийг дансандаа 7-оос 12 сая төгрөг байршуулах шаардлага тавьж байна. Өвгөр хоёр орны иргэдийн ижил тэгш харилцан зорчих гэрээ зөрчигдөж байна гэж Улсын хурлын дарга үндэсний ассамблейн даргад хандан хэлсэн юм. Улсын хурлын даргын хэлсэнчлэн бид визний асуудалд анхаарч ажиллана. Монгол иргэдийн визний асуудлаар Монгол улс дахь бүгд найрамдах Солонгос улсын элчин сайдын яамтай шат дараалсан ажлууд хийгдэж байгаа. Монгол иргэдийн зарим нийгмийн даатгал байдаггүй зэргээ шалтгаалж элчин сайдын яамнаас тийм шаардлага тавьсан юм билээ. Үүн дээр манай элчин сайдын яамнаас алдаа гаргасан бололтой. Үүнийг бид гадаад харилцааны яам, хууль зүйн яамтайгаа ярилцаж үнийн дүнг одоо байгаагаас нь харьцангуй доод төвшөнд болгох боломжтой бол зогсоох зэрэг арга хэмжээг авнаа. Монгол Солонгос хоёр орны парламентийн дарга нарын энэхүү уулзалтаар хоёр орны улс төр нийгэм эдийн засгийн тулгымцсан асуудлыг хөндөж ярилцлаа. Улсын хурлын дарга энх болд эртний түүхт хөх ордныг зорж бүгд найрамдах Солонгос улсын 11-р буюу анхны эмэгтэй ерөнхийлөгч Пак Гинхед бараалгасан юм. Пак Гинхе 1952 онд төрсөн. Тэрээр 1963-аас 1979 оны хугацаанд төрийн эрхийг барьж байсан. Бүгд найрамдах Солонгос улсын 3 дахь ерөнхийлөгч Пак Чунхегийн охин бөгөөд Бүгд найрамдах Солонгос улсын Согаан их сургуулийг 1974-д электроникийн инженерийн мэргэжлээр бакалавр, 1987-д Тайван дахь Хятадын их сургуулийн доктор, 2008 онд
Пүхён их сургуулийн доктор 2010 онд Согаан их сургуулийн докторийн зэргийг тус тус хүртжээ. Тэрээр 1998-аас 2012 оны хооронд үндэсний ассамблейн гишүүнээр сонгогдсон. Пакинхи 2012 оны 12 дугаар сарын 19-нд болсон Бүгд Найрамдах Солонгос улсын ерөнхийлөгчийн ээлжид сонгуульд эрх баригч Синүри намаас нэр дэвшиж, ардчилсан намын Мүн Жэ Интэ өрсөлдөн 51.6% санал авч Бүгд Найрамдах Солонгос улсын 11 дахь ерөнхийлөгчөөр сонгогдсон байна. Бүгд Найрамдах Солонгос улсын ерөнхийлөгч Пак Кинхи улсын хурлын дарга Инхболдын энэ удаагийн альчлал хоёр орны харилцаанд өндөр ач холбогдолтой болохыг уулзалтын эхэнд онцлон хэлсэн юм. Бүгд Найрамдах Солонгос улсын хувьд Монгол улстай ойр дотн хамтран ажилдагт баяртай явдгаа илэрхийлээд Монгол улсын ерөнхийлөгч Захиагийн элбэг дорж өнгөрсөн жил Бүгд Найрамдах Солонгос улсад альчлал хийх үеэрээ тус улсыг олон улсын хамтын нийгэмлэгтэй хамтран ажиллахыг уриалсан. Энэхүү уриалга нь хоёр Солонгосын төдийгүй олон улсын харилцааны хувьд ихээхэн ач холбогдолтой байсан. Бүгд Найрамдах Солонгос улсын зүгээс Солонгосын хоогийн нөхцөл байдлыг онцгой анхаарч ирсэн бөгөөд заашид эвнэгдэлтэйгээр нэгдэн орших байр суурийг эрхэмсээр ирлээ. Мөн Солонгосын засгийн газрын зүгээс Евразийн санаачилгыг эхлүүлсэн. Евразийн санаачилга нь бүс нутагт дэд бүтцийн холбоосыг хийх зорилготой. Иймээс Монгол улсыг Евразийн санаачилгыг дэмжихийг ерөнхийлөгч Пак Кинхи хүссэн юм. Улсын хурлын дараа Инхболд Монгол улсын ерөнхийлөгч элбэг дорджийн мэдчилгээг уламжилсны зэрэгцээ Евразийн санаачилгыг дэмжиж буйгаа илэрхийлсэн. Мөн Монгол улсын засгийн газраас хэрэгжүүлж буй Еврази болон Зүүн Хойд Азийн орнуудыг холбосон төмөр зам байрах төлөвлөгөөг танилцууллаа. Уулзалтын үеэр хоёр орны хамтын ажиллагааны тэр дундаа Монгол иргэдийн визний асуудлыг хөнгөвчлөх асуудлыг ч хөндөн ярилцсан юм. Пак Кинхи ерөнхийлөгчийн Евразийн санаачлал гэдгийг дэмжиж үг хэлсэн. Тэр бол Евразийн улсууд дэд үтсийнхаа холбоосуудыг яа өргөн нарийн царгаас суугаад байх биш. Хойд Солонгост ирдсэн байгаа өргөн царгийн төмөр замыг Бусан хүртэл явуулсан ч яадгийг. Тэгэхээр бол Евразийн төмөр замын сүлжээгээр Солонгосын бараа бүтээгдэхүүн Европ руу, Европынх буцаад Солонгос руу ирнэ гэж ийм зүйл ярьж илээ. Цахилгаан эрчим хүчний системүүдэд холбоо, хийн хоолоо, газын хоолоо холбоо ингэж энэ том бүс нутгийнхаа давуу талыг ашиглаж бүгдээрээ хөгжилт үүрье. Бүгд Найрамдах Солонгос улс, Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн орнуудын хувьд нэгдсэн үндэсний байгууллага болон олон улсын байгууллагууд мөн бүс нутгийн одоо хамтын ажиллагаанд харилцсан бие биенээ дэмжиж ирсэн өмнөх одоо хамтын ажиллагаагаа дүгнээд цаашдаа ч энэ чиглэлээр бие биенээ одоо дэмжиж ажиллана гэдгийг илэрхийлсэн. Монгол улсын хувьд бол АПЕК-ийн гишүүн болох сонирхолтой. Мөн Зүүн Хойд Азийн дээд хэмжээний уулзалтад оролцох юм хүсэлтэй гэдэг илэрхийлсэн. Ерөнхийлөгч Пак Кинхи үндэсний ассамблейн дарга нар одоо манай энэ хүсэлтийг бас бүх талаар дэмжиж ажиллана гэдэг илэрхийлсэн. Улсын хурлын дараа Инхболд болон дагалдан яваа төлөөлөгчд Бүгд Найрамдах Солонгос улсад хийсэн альчлалын хүрээнд Солонгосын ажилтнуудын комплексийн корпорацид зочилж өндөр технологийн кластер хөгжүүлж буй туршлагаас хуваалцлаа. Технологийн ажилтнууд нь Монгол улсыг хөдөө аж ахуйн гаралтай түүхийд уулуурхан олборлох үйлдвэрлэл түшгэлсэн эдийн засгаас тэргүүний дэвшилтэд мэдлэг технологи суурилсан мэдлэгийн эдийн засаг шилжүүлэх гарц ажилтнуудын төрөлжилтийг эрчимжүүлэн үндэсний баялагийг богино хугацаанд эрс нэмэгдүүлэх улс орны өрсөлдөх чадварыг дээшлүүлэх арга зам дэлхийн зах зээлд өрсөлдөх чадвар өхий үндэсний боловсрол судалгаа хөгжил технологи ажилтнууд санхүү борлуулалтын сүлжээг бий болгох үндсэн хүчин зүйл гэж төрөөс онцгой дэмжиж байгаа. Өнөөдөр Бүгд Найрамдах Солонгос улсын мэдээлэл технологийн салбарт тэргүүлж байгаа манай комплекс нийт 120,000 аж ахуй нэгж 160,000 ажилтнуудтай. Өнгөрсөн хугацаанд Солонгос улсын эдийн засгийн хөгжилд ялангуяа экспортод чиглэсэн аж үйлдвэрийн комплексууд гол үр гүйцэтгэж ирсэн юм а. Солонгосын аж үйлдвэрийн корпорацид хамрагдаж буй 800 гаруй аж үйлдвэрийн цогцлбор нь тус улсын экспортын 76%, Бүгд Найрамдах Солонгос улсын нийт бүтээгдэхүүний 66%, ажил олгогчдын 44%-ийг эзэлж байгаа Солонгосын эдийн засгийн гол тулгуур болсныг харуулж байгаа юм. Улсын хурлын дарга кластерийг Монгол хөрсөнд хэрхэн суулшуулах талаар дараах байр суурийг илэрхийллээ. Давын өмнө хийхээр шийдсэн 3 кластер байгаа. Ноолор,
Ягаад гэвэл бид дэлхийн зах зээлийн түүхийдээ түүхийн олон 30% дангаараа гаргаж байгаа. Энийг бид бүтээгдэхүүн болгож чадах юм бол ихээхэн хэмжээний ажлын байр, орлого, экспорт орж ирнэ. Хоёрдугаархан жил болгон гардаг 10-10-11 сая орчим арьшир байгаа. Энийг дарханд байрлуулад цэвэрлэх байгууламж дэд үсцийг улс шийдэж өгөөд ингэж явахаар шийдсэн байна. Тэгтээ хийсэн бүтээгдэхүүн Европын холбооны шаардлага хангадаг байхаар тийм өндөр шаардлага тавихгүй болохоор хийсэн минь хэн авах вэ гэдэг асуудал гарч иж байгаа. Европын холбооны шаардлагыг хангасан арь ширэн бүтээгдэхүүн хийчих юм бол дэлхийн хаан ч хүч зарагдана. Ийм ачаал бүгдлээ. Гурав дахь нь сайн шинтэй аж үйлдвэрийн зохицуулал. Тэр бол саяхны хүртэл би хөнгөө үйлдвэрийн тухай ярьлаа шүү дээ. Одоо хүнд үйлдвэр гарч ирж байгаа. Кокч нүрсээ гаргаж байна. Жохон болсуулт хийчих юм бол кокс болж хувирна. Төмөрийн үйлдвэр гаргаж байна. Тэгээд кокс болж хувирсан нүрсийг төмөрийн үйлдвэртэй холиод шатаачхаар ширэм гарч байгаа. Одоо төмөрийн хамгийн анхны дамжлага л да. Ийм маягаар хийгээд зарахад бол өртөх нь бол дараа 2 дахин өсөж байгаа юм л та. Ингэж нөгөө цогцоороо хөгжихийг л кластер гэдэг. Нэг үйлдвэрийнх нь гаргасан бүтээгдэхүүн нөгөө үйлдвэрийнх нь түүхэд болдог. Кластер хөгжүүлэхэд туршлагын зэрэгцээ бүгд наймдах Солонгос улсын шинжлэх ухаан технологийн хүрээлэнгийн үйл ажиллагаатай улсын их хурлын дарга танилцлаа. Бүгд наймдах Солонгос улсын шинжлэх ухаан технологийн хүрээлэн 1966 онд байгуулагдсан. Тухайн үед 1 хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүн нь 100 ам доллар хүрэх хэмжээнд байсан. Ийм цаг үед бүгд наймдах Солонгос улсын төрийн алсын хараатай бодлогын үр дүнгээр өнөөдрийн хөгжилд хүрэх нэг шалтгаан болсныг хүрээлэнгийнхэн хэлж байлаа. Монгол улсын их хурлын дарга Инколд та манай хүрээлэнд тавтай морилно уу? Бид Монгол улстай 2002 оноос эхлэн хамтын ажиллагаагаа эхлүүлсэн. 1966 оноос эхлэн өнөөдрийн хүртэл бүгд найрамдах Солонгос улсын төр засгийн зүгээс шинжлэх ухааны технологийн салбарыг онцгойлон дэмжиж ирсэн. Цаашид бид улс орны хөгжилд бодлоготойгоор онцгой хувь нэмрээ оруулсаар байх болно. Улсын хурлын дарга цаашид хоёр орны хоорондын шинжлэх ухаан боловсролын төв байгуулахаар ярилцаж буйгаа хэлээд энэ ажлыг дэмжихийг хүслээ. Одоогор бол шинжлэх ухаан зарцуулсан мөнгө бол уцааж олж чадахгүй. 10-15 жилийн дараанаас өгөөж өгч эхэлнэ. Тэгээд тэрнээс нь айлгүйгээр тийшээ хөрөнгө оруулалт хийж гадаад байгаа өөрийнхөө эрдэмтдийг Монголд ирж ажиллах нөхцөл зүгээр анх лабораторио сайжруулах зөндөө бол ажил байна. Тийм, ер нь бол шинжлэх ухаан зарцуулдаг мөнгө хуулийн заасан хэмжээнд яралтай өрөх хэрэгтэй. Тэгэл ямар чиглэлээр одоо тодорхой байх хэвээр. Тодорхой зорилго, тодорхой өрөх үрдүн ямар мөнгө зарцуулах уу гэдэг. Монгол улс хуулийн дагуу бол төсвийн 2% тэнцэх мөнгийг шинжлэх ухаанд зарах ёстой гэсэн хэдий ч мөнгө зардаг улс. Өмнө нь бид 70 жил шинжлэх ухааны салбар бүрт хүчээ зарсан бол одоо бид зөвхөн эх орондоо хэрэгтэй шинжлэх ухааны салбаруудад хөрөнгө зарах ёстой гэж байлаа. Их хурлын даргын энэ удаагийн айлчлалын хугацаанд Монгол-Солонгосын эдийн засгийн форум боллоо. Бизнес форумын зорилго нь хоёр орны бизнесийн салбарын үйл ажиллагааг идэвхжүүлэх, хоёр талын эрх ашиг хамгаалах, өндөр технологиог Монголд нэвтрүүлэх зорилготой болохыг Монгол-Солонгосын эдийн засгийн форумын тэргүүн улс их хурлын гишүүн Батгүй онцлон хэлж байлаа. Энэ цуглсан бүхэн бол хоёр улсын харилцааг хөгжүүлэх, ялангуяа бизнес хоорондын харилцааг хөгжүүлэхэд хүчин зүтгэл гаргаад ярьж байгаа биш, бодтоогоор ажил нь хийгдэж байгаа ийм төслүүд байгаа. Өмнө говьд барьж байгаа Монголын төмөр замын ажлыг Samsung CNT компани хийжээ. Дэлхийн хамгийн том кокч нүүрсний уурхай болж байгаа Эрдэнэс Таван Толгой өнөөдөр Кореогаз компанитай нүүрсний давхаргын метан хийг олборлох талаар ажил нь эхэлж байна. 13-ны 10-р сард улсын хурлаас хөрөнгө оруулалтын шинэ хуулийг хотлон гаргаж холбогдох хууль тогтоомжуудад нэмэлт өөрчлөлт оруулсан нь Монгол улсад хөрөнгө оруулагчид бизнес анхаа эрхлэгчдийн зүгээс талархлыг хүлээж байгаа. Манай формын хамт ажиллагааны гол зорилго нь улс төрийн хэмжээг улс төрчид засгийн газар болон бүх төвшингийн харилцан ойлголцоод итгэлцэл
дэмжлэгтэйгээр өгнө хугацаанд үр ашигтайгаар хэрэгжүүлэхэд оршино. Хоёр орны харилцааг зөвхөн улс төрийн хүрээнд биш, мөн эдийн засгийн хүрээнд хөгжүүлэх зорилготой бид Солонгос-Монголын форумыг анх эхлүүлсэн юм а. Форум маань хоёр орны хамтын ажиллагааг улам өргөжүүлэн хөгжүүлэхэд чухал үүрэг гүйцэтгэнэ гэдэгт итгэж байна. Форумын үеэр Эрдэнэс 5 толгойн хариуцлагатай хувьцаат компани болон бүгд найдах Солонгос улсын Dialim Corporation-тай хамтран ажиллах санамж бичигт гарын үсэг зурснаар уулзалт өндөрлөлөө. Мөн айлчлалын бүрэлдэхүүн энэ хугацаанд Пусан жинхэгийн эдийн засгийн чөлөөт бүсэд зочиллоо. Бүгд найдах Солонгос улсад нийт 8 эдийн засгийн чөлөөт бүс байдаг. Пусан жинхэгийн эдийн засгийн чөлөөт бүсийн хувьд Зүүн Хойд Азийн 1.5 тэрбум хүн амьдардаг, Япон, Бүгд найдах хятад ард улстай хил залган оршдогоро онцлог. Пусан жинхэгийн эдийн засгийн чөлөөт бүсийг засгийн газрын шууд оролцоотойгоор 2003 онд байгуулсан. Энэхүү чөлөөт бүсд 1000 гаруй үндэсний компани, 100 гаруй Америк нэгдсэн улсын компаниуд үйл ажиллагаа явуулж байна. Салбарын онцлогоос шалтгаалan хэдэн хувийн хөрөнгө оруулалт хийх үзүүлэлт нь гарч ирдгээ. 10 сая, 30 саяын хөрөнгө оруулалт хийсэн ч тохиолдол байна. Ямар салбарт гадаадын хөрөнгө оруулалт хийгдэж байна вэ гэдгээс шалтгаалж тавигдж байгаа шаардлага болон олгогдож байгаа нөхцлүүд нь өөр байгаа. Жишээ нь гадаадын компани логистикийн салбарт туу эсвэл үйлдвэрлэлийн, боловсролын, эрүүл мэндийн чиглэлээр хөрөнгө оруулалт хийх үү гэдгээс өөр өөр нөхцөл тавигддаг юм а. Улсын хурлын дараа айлчлалынхаа 3 дахь өдөр бүгд найдах Солонгос улсын Пусан хотод зочилж, тус хотод ажиллаж амьдардаг 60,000 гаруй иргэдийн төлөөлөлтөд уулзалт хийв. Бүгд найдах Солонгос улсад нийт 26,000 орчим монголчууд ажиллаж амьдардаг ажээ. Сүүлийн үед ямар хандлага ажиглагдж байгаа нөхөр хууль бусаар орсон суулж байгаа Монгол иргэдийн тоо жил ирэх тусам буурч байгаа. Зөвхөн өнгөрсөн жил 10% буурсан байгаа. Монгол Солонгос улсын хооронд харилцан визгүй болох тэр тал руу бол алхмууд хийгдэж байгаа. Гэхдээ энд бас бэрхшээл учрч байгааг нэг үгээр хэлэх хэрэгтэй. Манай улсын иргэд гэмт хэрэг хийж байна, харалж байна. Эннээс болоод энэ асуудал бол шийдэгдэх хугацаа нь цаашлаад идэг. Ийм явдал гардаггүй байсан бол визгүй болох талаар бол улам хурдан явах болсон байгаа. Гэхдээ сүүлийн үед ямар хандлага ажиглагдж байгаа нөхөр хууль бусаар орсон суулж байгаа Монгол иргэдийн тоо жил ирэх тусам буурч байгаа. Зөвхөн өнгөрсөн жил 10% буурсан байгаа. Тэгээ ийм сайн хандлага байх юм бол хууль нөмөө биелүүлдэг, сайн ажилдаг, одоо сайн сурдаг, хугацаанд орж ордог улсууд хувьд виз нь улам хөнгөрнө гэдэг ийм зүйлийг бол нөгөө тал амласан. Бид бүгд Пусанаас одоо Сөүлд гэдэг консулын газар руу очоод бичиг баримт төөцөлдөх, дотоотроо батлуулах энэ ажил бол хүнд байсан. Тэгээд одоо Пусанд энэ консулын газрыг нээж өгөж ингэж ажилуулна гэж байгаад бол бид үнэхээр талархалтай байгаа. Ахлах сургуулиуд сурч байгаа. Ахлах сургуулийн сурагчдыг оюутнуудтай бас адилхан хэмжээгээр одоо засгийн газрын зүгээс тэтгэлэгт хөтөлбөр томруулах юм уу? Янз бүрийн бас хөнгөлөлт одоо тусламж үзүүлэх тал дээр бас хууль дүрмэндээ тий тодорхой хэмжээгээр тусгаж өгвөл ирээдүйд бас зөвхөн миний хүүхдч төдий биш тий Америк, Англид бас олон өндөр нэр хүндтэй дээд сургуулиудад олон ахлах сургуульд хүүхдээ сурч байгаа бас гэж би бас ихэнх одоо бас бодож явж байгаа. Өнөөдөр нийгмийн хамгааллын үйлчлэгээний төв Солонгост үйл ажиллагаа явуулж байгаа. За бид цаашдаа ер нь одоо олноороо ажиллаж амьдарч байгаа монголчууд ийм улс орнууд одоо нийгмийн хамгааллын атшээ одоо байршуулж ажиллах. За мөн одоо нийгмийн хамгааллын шаардлагаас одоо үйлчлэгээний төвүүдийг нээж одоо монголчуудтайгаар хэшиг хамгаалах, тэдний нийгмийн хамгааллын бодлогыг бодит ажиллах чиглэлээр бас ажиллахаар зорж байна. Энэ их орносоо хол ажиллаж амьдарч байгаа хүмүүсийн нийгмийн асуудал, ажиллах нөхцөл, хөдөлмөрийн одоо
үйлчилгээ зохистой хөдлөмөр эрхлүүлэх чиглэлээр хамтсаар анхаарч ажилладаг гэж 24,000 хүн ажилладаг Солонгос улсаас ажиллаж эхэлсэн. Хуулиа боловсруулаад оруулах юм бол зөвхөн Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа энэ хүмүүсийг жижиг дунд үйлдвэрийн томд хөрөмжөө оруулахад нь нийтийн болон галийн дотор чөлөөлөх тухайн тусгайсан хуулийг одоо гаргах болно гэж одоо их хурлын даргатай одоо бас зөвлөлдсөн. Энд байгаа улсууд үйлдвэрээ нүүлгэж аваад тэр хуучин тоног хөрөмж худалдаж аваад ямар ямар юу хийж болдгийг бүгдийн сайн мэдж байгаа шүү дээ. Тэгээ ямар бүтээгдэхүүн бол хэдээр зарах уу? Тийм учраас энэ сурсан юм ашиглаад буцаж очих юм бол тоног төхөөрөмж, жижиг нүүдлийн төхөөрөмжийн хөнгөлтийн хугацаа дууссан. Тэгэхээр хоёр улсын засгийн газрын хоорондын гэрээгээр бид бас тэр шинэ замыг нээж өгье гэж байна. Манай үйлдвэр ийцэн бас 80 оны үед Солонгос руу Сауди Араб ажил хийгээд тэнд энэ чиглэлээр ажиллаж байгаагээр би ийм үйлдвэр байгуулсан юм аа. Чи энд ажиллаж байгаа сурж аваад очиж Монгол очиныг байгуулах гэж захиж хэлжсэн. Тэгээд 2004 оноос хойш Монгол руу нөгөө энэ Солонгосоос бэлэн болсон бүтээгдэхүүн авчиж худалдаж байгаа. Нодлон жил засгийн газрын тогтоолоор нөгөө жижиг дунд үйлдвэр дэмжих сангаас хамтар нөгөө үйлдвэрийн тоног төхөөрөмж бүх зүйлийг гайлан дотор болгож өгсөн. Тэгээд нодлон тэр жилд нь багцаагаар би 4 мэндлэр тавилгын бэлтэс болон бусад хаалга ууд хийдэг материалыг авч яваад гайлан дотор нэг төр төлөвлөгөө зөвхөн тээврийн зардлаа болон үйлдвэрээ байгуулсан. Улсын хурлын дараа уулзалтын үеэр эх орондоо экспортыг дэмжиж, импортыг орлого бүтээгдэхүүнийг дэмжихийн тулд монголчуудыг эх орондоо ирж бүтээн байгуулалт хийхийг уриаллаа. Эх орондоо бүтээн байгуулалт хийх үйлдвэр байгуулах иргэдийн тоног төхөөрөмжийг татвараас чөлөөлөх зэрэг бодлогыг хууль тогтоох дээд байгууллагаас шийдвэрлэх зорилготой байгаагаа мэдгдсэн юм. Олон улсын хэвлэл мэдээллийнхний анхаарлын төвд байсан энэхүү айлчлалын үр дүнгийн талаар айлчлалын бүрэлдэхүүн дүгнэхтэй. Дээр хоёр орны харилцаа цааш төгжүүлэх өнөөгийн төвшин бас шийдэх шаардлагатай асуудлуудыг бас ярилцаж ерөнхий чиглэлийг гаргаснараа бол ачлагдaltaй гэж үзэж байна. Бидний Солонгос улсад Монголын иргэд бол маш олноор ажиллаж амьдарч байна. Тэдний санаа зовоосон асуудал буюу виз авахтай холбоотойлон хүндрэл бэрхшээл ялангуяа хөрөнгө мөнгө барьцаа гэдэг ингээ олон шаардлагатай гэдэг энийг хөнгөвчлэх тал дээр хөлийн дараа юм хараад тавьжсэн саналууд сүнийг энэ асуудлыг шийдэхэд нэлийн төхөн үзүүлэх байх гэж бодож байна. Хүний хөгжүүлж хийж усар хөгждөг юма гэдэг одоо Солонгосын жишээн дээр харах хэвээр. Тэгээд маш олон одоо Солонгос иргэд тухайн одоо өндөр хөгжлтэй улс орно гэжсэн одоо Япон, Америк тийм ээ. Европын орнуудад тухайд яг л өнөөдөр манай монголчууд одоо Солонгост очиж ажиллаж байгаатай адилхан очиж тэнд ажиллаж тэнд одоо хамгийн их хүнд хүчээр тэр ажлуудыг хийж тэндээс тэр одоо ноу-хау, технологийн одоо дэвшил тийм тэр маш олон зүйлийг их хөрөнд авчирсан. Тэгээд өнөөдрийн одоо том одоо өндөр хөгжлийг бол одоо бий болгосон энэ төвхтэй. Тэр бид нар бол өмнө нь дандаа зах зээлийн эдийн засгийн энэ харилцаан дээр аж ахуйн нэгжүүд өөрсдөө өрсөлдөж ийж гарч ирнэ гэдэг ийм бодлогоор хөгжүүлж ярьсан. Гэтэл бол энэ Солонгосын жишээгээр бол төр өөрөө зохицуулалтаагаар аж ахуйн байгууллагуудыг ялангуяа бизнес эрхлэгчдийг эхлэн бизнес эрхэлж байгаа хүмүүсийг бойжуулах ажлыг бол их бодлоготоор хийж байна. Энэ бол манай орны хувьд бас авч хэрэгжүүлэл нэлээд үр дүнд хүрэх ийм туршлаг санагдсан. Зөвхөн Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа энэ хүмүүсийг жижиг дунд үйлдвэрийн тоног төхөөрөмжөө оруулахад нь нийтийн болон галийн дотор чөлөөлөх тухайн тусгайсан хуулийг одоо гаргах болно. Хурдан төргөн хөгжиж байгаа энэ Солонгос орны туршлагыг одоо их хурлын гишүүд судлах, тэрийг дараа дараагийн өөрийнхөө одоо эдийн засгийн бодлого боловсруулах, хамрагдах хууль дүрм журам гаргахад бол хэрэгтэй ийм одоо чухал айлчил боллоо гэж хэлэх байна. За. За эдийн засгийн чөлөөт үсийг хэрэгжүүлэх дээр татварын хөнгөлт, за хөрөнгө оруулалтын таатай нөхцөлийг бүрдүүлэхээс гадна хөрөнгө оруулж байгаа талын тэнд цөөршин гэж ажиллаж байгаа хүмүүсийн амьдрах орчин, тэр хүүхдүүдний сургууль явахаас эхлээд даатгал хамрагдахаас эхлээд энэ бүх зүйлийг бүгд нь боддгийм байна. Энийг
бүтсмийн системд нэрлдэг. Энэ дээрээ тусгайлан анхаардаг. Их хурлд орсон үед бол манайх бол хамтарсан засаг байгуулж байгаа учраас ерөнхийдөө альва шийдвэрийг хамтарч гаргадаг учраас энэ талаас нь бас дэмжиж одоо юу гэвэл та нарын тэр асуултууд, тэр шаардлагууд, тэр одоо өсөлтүүдийг биелүүлэх юм гэхээ явуулна. Мөрнөөд тах Солонгос улсад хийсэн улсын хурлын дараагийн альчлын хувьд бол шууд үгэнчлэхэд бол маш үр дүнтэй ажил болсон.